Мөнгө багатай үед яаж такси бариад хүрэх газараа хүрэх вэ? Энэ нэг амархан. Одоо харж бай. А, сайн байна уу? Энд 5 шар руу хэд гарах бол? Аа, за нэг 6 орчим л гарах та. 6. Дүүд нь тэр нэг 4000 байгаа байхгүй юу? Тэгээд тохироо явчих болох болоо. За 5 шар руу 4. За сус. За. Авч байгаа биз? Баярлалаа. Яаж урд явж байгаа охины царайг харах вэ? Энэ нэг амархан. Та одоо зүгээр харж бай. За яа. Тэр юм уу? Тий. За. Алтан гэрлээ. Жо утсаа үлдээсэн байж тээ. Ямар вэ? Дажгүй шүү дээ. Дажгүй. Одоо чамаагүй л дээ. Гэхдээ яг зүгээр. Аа. Харж байгаа биз? Баярлалаа. Тий, 100% бэлэн. Баярлалаа. Яаж амар аргаар хүмүүст доромжлох вэ? Энэ нэг амархан. Та Ибог дэмжихэд л болно. Одоо харж байна. За, би Энхболдыг дэмжиж байна. Би Энхболдод саналаа өгнө. Мо хужаагийн шээс. Мо баянд. Мо бялдаг баянд. Хилэг авсан. Мо бие үнэлэгч. Шээгээ болчих штэ яа. Харж байгаа биз? Баярлалаа. Жоохон соёлтой байж штэ. Гудамжинд гадуур ингээд явж байхдаа над шиг ингээд муухай сайн биш ийм халтар балиар болчихсон байхдаа яаж гоё цэмбийх вэ? Энэ нэг амархан. Одоо харж бай. Харж байгаа биз? Баярлалаа.